Амжилт! Мэдээлэл технологийн академи 3D мультимедиа анимэйшн ангидаа шинэ элсэлт авч эхэллээ. 3 сарын хугацаанд 3D мультимедиа анимэйшны чиглэлээр 3D Maya, 3D Max, Photoshop, After Effects, Edius зэрэг программуудыг судлах бөгөөд үүнд 3D Maya болон 3D Max-ийн хичээл дээр тухайн программуудын ажиллах зарчим, 3D анимэйшны бүтцтэй танилцаж, төрөл бүрийн 3D биетүүд байгуулж, shader, текстур үүсгэж, материал өгөх, анимэйшны дүр бүтээж, яс зангадан хөдөлгөөний бүтэц, удирдлага үүсгэх, дүрээ хөдөлгөөнд оруулах, гэрэл тавин рендер хийж, project файлаа эффект хийх програм руу оруулж ажиллаж сурна. Мөн богино хэмжээний анимэйшн хийж сурна. After Effects-ийн хичээл дээр 2D, 3D видео дүрсэнд төрөл бүрийн эффект оруулан өнгө тавьж, иш дор реклам хийж сурна. Photoshop-ийн хичээл дээр 2D, 3D анимэйшнд ашиглагдах төрөл бүрийн материал, текстур бэлдэх, фото зургийг засварлаж сурна. Edius-ийн хичээл дээр видео монтажлах, төрөл бүрийн эффект оруулах, өнгө засварлаж сурна. Чадварлаг мэргэжлийн хамт олон танд мэдлэг олгоно. Манай хаяг Тэнгис кино театрын ард Orange Plaza төвийн дөрвөн давхарт 402 тоо. Дэлгэрэнгүй мэдээллийг 7711 60 60 88 22 тэг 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 дугаараас болон амжилт.com-оос аваарай.